дархамчууд, за энэ Монгол те Монголын түүх хүнд бол ялангуяа энэ Монголын эртний түүх хүнд бол асар их үн цэнтэй. Одоо тэр түүхэн чухал эдрэт асуултуудыг бол одоо хариултыг өгж байгаа. Ийм сулгаа гэдгээр үл маш чухал болчиход байгаа. Хэмжээний хувьд арай том. Одоо яг бидний зогсож байгаа хүмүүс бол дүүрийн харьц нь 2 метр хэмжээтэй. Тэгээд таазан ч гэсэн 2 метр өндөр тийм том хүмүүс байгаа. Тэгээд бусад ийм хүмүүстэй оршуулгад бол ерөөхдөө тийм ч бас том хүмүүстэй байдаггүй. Санхүү дурсгал газрыг анх 2019 онд анх илрүүлээд ирж үзэжсэн. Тэгээ ер нь бол яг Монголын түүхэнд байдаг эртний дурсгалууд бол гадаа зохион байгуулалтын хувьд бол бүгд мэдэгддэг. Аль үе ямар дурсгал гэдэг нь бол бүгд ингээл ялгаатай байдаг. Тэг анх 19 оны 10 сар орчим уха. Нэг сэлэнгийн ерөөд нэг ажиллаар явж хагаад тэг энд ерөөхдөө ийм дурсгал байна гэдгийг л энэ газрын зургийн програм Google дээр хараад гэтэн ч дээрээс нь мэдгэдэггүй шүү дээ. Хэдэн жоохон угарч юм уу нэг юм байсан. Тэгээ яг ерөөхдөө энэ ерөөгийн ажиллаа далимдуулаад ерөөхдөө нааша тавхад энэ угарууд нь юу байна үзчихэ гэж ерхэд одоо ер нь урд өмнө харж байгааг. Одоо ийм бунхнууд ч юм бол Монголд нөгд байгаагүй. Тэгээд анх ирээл харахад бол яалчгүй тийм бөмбөр бөмбөр төргийн үеийн бунхнуудаг төстэй харагдав. Одоо ч үүдүүд 2011 онд Монголын археологийн түүхэнд Төргийн язгууртын бунхны судалгаа Монгол Казахстаны хэсэгт эцэг хийгээд том нээлт олж ирлээ. А тэрнээс өмнө төргийн бунхнуудыг бас хүмүүс төдөлдөн мэддэггүйс төргийн язгууртын бунхнуудыг. А яг анх ирээд харахад л зарим нэгэн бунхнууд нь яг тэр бунхнуудтай адилхан зүгээр шороо бунхнууд. Тэгээ би анх ирж үзээд бол за энэ бунхнууд чинь нөгөө төргүүдийн бунхан биш байгаадаа гэсэн анх тийм сэтгэл төрөөд. Тэгээ эргээд тойроод ингээд яваадсэн чинь жоохон усан дотоо шууд утаа. Ер нь бас нэг байрал нэгж гараа өөр юм шиг. За тэгээ тэр үеэс л ямар ч байсан энд бол Монголын эртний нүүдэлчдийн язгууртны бунхан байна гэдгийг анх мэдсэн. Хамгийн анхны матлахаар гарсан олдрууд маань бол энэ төр Сямбиг үеийн дурсгалууд ижил байсан учраас тэгэл ерөөхдөө одоо тэрээс хойш одоо 3 дахь жилдээ малхай ажиллагаа явуулж байна. Анх л ерөөхдөө олж илрүүлсэн нэг тиймэрхүү баталтай илрүүлж гисэн. Энийг яг Сямбигийн үе гэдгийг тодорхойлсон цөөх үгүүд бий гэдэг шүү дээ. Аа. Яг юу юм? Хин тодорхойлсон. Хин болж ийлээ. Аа. Яг бид хэдийн хувьд бол энд бол өмнө хэлжээсэн энэ бол одоо Сямбигийн үеийн 2 дахь оршуулгын газар. Нэгдүгээр нь бол энэ Эрдэнтийн одоо тэр Жаргалан цумын айрхын газар гэдэг одоо газар бол манай анх бол Монголын үндэсний музейн одоо судлаач Адбаатар гэдэг хүн бол тодорхой 7-8 жил сулгаа яг он цаг нь бол ерөөдөө Сямбиг үе. Тэндээс гарч байгаа олдрууд нь Сямбиг гэдэг тэднэр бол ерөөдөө тодорхойлцсон. А тэгээд тэр хүмүүсийн яг тэр он цаг нөгөө нэг судалгаанууд нь бол яг манай энэ бушнуттай бол гарч байгаа олдрын үед маш олон юмар ижил байна. Ялангуяа тэр пишин байна. За тэгээд энэ бушныхын үндсэн дотор шуудуудаа зохион байгуулалт ерөөдөө төстэй байгаа. А тэр үүдвч мүүдвч ч өгдөгстэй яг тэрнтэй адилхан. Тэр харагдах байдлаараа бол ерөөхдөө бол тэр яг тэднэр бол бас гадаа дотоод руу шинжилгээ мэдээнд оголоод он цагийн нүртлэх хөннүгийн дараагийн сайн бид тэр ерөөхдөө тэр дурсахалтаа яг ижил та хүмүүс одоо манай Монголын археологийн хурал олддог тэн дээр үр тарсан. Тэгвэл марахгүй сайн бий байна л гэж л хүмүүсээ. Тэгэхээр ерөөхдөө бол энэ бол яг тэр олдор хийхдгүүм тэр гадаа зохион байгуулалт тэрнтэй их төстэй учраас бид тэрнтэй адилхан яриад. А бид хэдийн хувьд бол одоо сая өнгөрсөн өвөл Японд 2 дэж явуулсан. А тэрний ариун маань намар ирчихэд бол сайн бид нар л уух ахал та. Тэгээд одоо энэ дурсгалыг бас нөгөө нэг гадаа зохион байгуулалт нь бол хүннүгөөс улбаатай. А төргийн дурсгалтай ингээд тэрний ихэнх ингээд залгалдаад байгаа байхгүй. А тэгэхээр ер нь бол бас яг энэ түүхэн хугацаан дээр хүртэл онцгийн яг тэр хэлхэн дээр таарах. А тэгээд бас гарч байгаа олдрын хувьд бол хүннүү олдор маш их. Жишээлбэл одоо хүннүүд бол ийм зохион байгуулалт уух нэг ч хүнний хөл нэг ноён уулын гол мод ч юм бол бүр илэрхий урдтай чулуун өвчтэй дээрээ том чулуун дөрвөлжин байгаламжтай а үндсэндээ наалаас орд үүд нийцлэг нэгтэй тэд нар хөмгөлж бунхалж идэхгүй бүх шорон дээрээс нь аваад уруу харсан пирамид шиг газар ухаа хийдэг. А тэгээд энэний гол одоо энэ бошин сарсан 24 варны одоо ихэнх нь яг хүнүү хэмжээнтэй.
Тэр энэ бол угаасаа нэг хүннүгийн одоо залгаа гарч ирсэн гэдгээр тэр варны хэм шинжүүд байна. А тэгээд тэр усны гатгар матгар хүннүү олдрууд бол энэний 100-70% нь хүннүгийн улбаат олдрууд байдаг. А тэгээд одоо тэр пишин тэр самбигийн хэлбэрийн вар бол зөвхөн эндээс гарч байгаа. А пишин бол айргийн гоцгороос гардаг. А ингэнгүүт ерөнхийдөө бол он цаг тодорхой болсон, судалгаа тодорхой болсон дурсгалтай ижил байна. А тэр уршаагаа холбогдох нь хүннүүгийнхаа одоо тэр вар савнуудтай ижил байгаа нь бол яг энэ өөрөө бүл ингээ бас түүхэн судалгааны явцд бол энэ айл ал нэг тодорхой байдаг. А тэгээ ерөнхийдөө бол энэ бол яг хуу одоо эндээс ч дээж явуулахад бол яг сайн бидэл гарах хэрэгч бид бодож байгаа. А тэгээд энэ бол ерөнхийдөө бол одоо энэ зан өөр бүх юмараа бол одоо сайн бий. Тэгэхдээ уламжлалт хүнөөс уршаа хүрлээ үеийн одоо тэр нүүдлийн одоо аж ахуй харуулсан тэр үйл явдлыг харуулсан юмнууд нь хэлхэлдэж байгаа. Хамгийн гол асуулт бол энэ Монголын үг дээдс одоо хүрлээ үеэс ахуулаад одоо ингээл өнөөдөр Монголын үг хөртлийн одоо түүхийн хэлхээ бол одоо яг тасраагүй сайн бий дээр хөшлөхтөө. Тэгээ нөгөө нүүдлийн мал малаа дагуулдаг зүйл тахлага хийдэг бүх юмэд нэг уламжлал авч байгаа. Тэр энэ болгон дээр бас бол энэ бол сайн бий үеийн дурсгал гэдэг нь бол яг тэр адилтгсан он цагийн юм надад бол ижил бай. А тэгээд дараагийн бид дэс суулгаанууд ч гэсэн гарч ирэх хэрэг шүү бодчих. Манай багийн ч юм уу нэг давуу тал бол би өөрөө баг шүү. А тэгээ өөрөө бол археологийн тэнхмийн хээрийн дадлагын ажлуудыг удирдах ажилладаг. За тэгээд ер нь бол бид нар бол хаан ямар онцгой юм дээр үл оюутын дадлагын хүчийг ашигладаг. Дадлагын талаар гэвэл одоо нэг ингээд практикаар үзэхэд бол ингээд шал өөр илүү одоо толгойн тогтцтэй гэх юм уу? Ингээд лекцэс илүү практик бол хамаагүй дээр байна л гэж хэлмээр. А нөгөө бунхных нь одоо үе тавьцанаас нөгөө нэг а мэрэгчдийн яс тэгээ бунхны ус үднэс нь эвэр тэр гэж хэлсэн. Эхлээд бид нар нөгөө өнгөн хөрсний цэвэрлэгээгээд тэгээд бунхан руугаа орж байгаа. 21 онд бол анх ирж Малтад Сайнбэг үеийн бунхнууд гэдгийг бол өөрөө тодорхойлсон. А тэгээд дахиад сонирхолтой нь 22 онд дахиад нэг одоо жижиг бунхныг судлаад үзье. Юу гарах нь вэ гэдэг. Тэг 22 оны маллаг уу өнгөрсөн жилийн маллаг бол одоо хамгийн сонирхолтой нь нэг том бунхан а том гэдэг нь яг энэ бунхнууд дотроо бол тэр уугур жижиг байсан. А тэгэхээр бид нар бол бидний төлөвлөгөөнд бол ерөөдөө малхай ажлыг бол нэг бунхан нэг жижиг бууш малтай гэсэн төлөвлөгөөтэй явж байсан. Тэгээд 22 онд нэг арай нэг томхон хэмжээтэй бунханаас бол бугын бүтэн бугаа алдруу алдсан нь бол бас Монголын төвхөнд буг шүтэнтэй нүүдчдийн хувьд бол буг өөрөө бодитороо гарна гэдэг бол маш гайхамшигтай алдруу болж байсан. А тэгээд энэ судалгаа бол одоо ерөнхийдөө бол Сайнбэгийн түүхэнд ч гэсэн тэр бух шүтлэг ялангуяа тэр Сайнбэгийн домоктой холбоотой бас энэ бухтай холбоотой түүх байдığım мэд. А тэрнтэй холбогсоноор бол буг өөрөө бол онцгой алдар байсан. За тэгээ бугын хажуугаар бас тэр жижиг буушаа мэтэр малтхад бол жижиг бууш бол бас газрын хөрсөн дээр ямар нэгэн тэмдэг гэж хэлэхэр юм барж байгаагүй. А тэр бунхнаа малтхад бол тэндээс бүтэн одоо язуутны жижиг одоо тийм илүү бунхан гэж олцсон нь бол а дотроо бол одоо тэр авсан бүв бүтэн а хүн бүтэн а тэгээ тэн тоорч тойроо 5 вар гарсан нь бас Монголын түүхэнд тэр дундаа Сайнбэгийн түүхэнд л маш чухал одоо алдрууд болж ирсэн. А тэгээ тэр бугнаас гадна бас тэр бугтай хамт тэр бунхны үүдэнд бол 2 дорг 1 тарваг за нэг бас зэрлэг амт ингээ дөрвөн ангийн одоо холбогдолтой зүйл за мөн нэг одоо шувууны одоо бас таагс тотуу алдар гарсан нь эн Сайнбэчүүд чи ерөнхийдөө бол одоо ямар ч бас нүүдэлчд байсан юм байна. Тэгээ бас анчд байсан юм уу гэсэн одоо бас юм шин түүхийн асуудлыг тодорхойлсон судалгаа болсон. Ерөнхийдөө дэлхийн түүхэнд нүүдэлчдийн түүх өөр агуу орн зай эзэлдэг. А тэгээд тэр дундаа хамгийн анхны төрд болсон хүннүү байгуулад хүннүүгийн араас тэдний орыг Сайнбэчүүд залгасан. А залгахтаа бол яг хүннүүгийн үндсэн бүх одоо тэр эзэмшил бүс нутгийг бол Сайнбэчүүд иргэсэн захирчээсэн учраас Сайнбэчүүд бол одоо Монголын нүүдэлчдийн хоёрдох төрд улсыг байгуулсан. А тэгтэл нэг хамгийн хачирхалтай нь бол Сайнбэгийн одоо дурсгалууд Монголоос олдохгүй байгаа нь
одоо ер нь сүүлийн үед бол эргэлзээ төрүүлчихсэн. Ягаад гэвэл гоо танаа төөхөн ч бүхэл бүтэн хүмүүс яам би зурж байгаа төр гуугаар явцдаг. Ягаад сайн бигийн чинь туршил алдахгүй байгаа гэдэг асуултууд мэрсэр ингээ хүмүүсийн амнаас гарч гисэн баг. Одоо тэр Монголын археологийн хурал болон эн тэнд нэг сайн бичүүдтэй холбоотой хурал одоо олон улсын ч юм уу юм хурлууд дээр гэдэг танаа төөхөн сайн бигийн байгаад байдаг. Ягаад сайн бигийн туршил танаа нотхот төр байхгүй. Эн чинь эсрэгээр яг юу хэлээд байна гэхэл ингээл мессежүүд ингээл баг багаар улсж орж ирэл. Тэгээд зарим талаараа танах түүхээ ер нь яг зөв бичсэн юм уу? Түүх гоох гэдэг чинь тийм. Ингээд тэгээд тэр чинь бол нэр Сямби хүнүүгийн тэр том орон нутг дээр ингээд 200 жил ингээд залгаад байсан гүрэн магадгүй нөө дурсгал байхгүй гэдгээр үүсгэдэг гэсэн юм байна. А тэгтэл яг одоо нэг аливаа үений цаг үе гэж бас байд юм шүү. Тэгтэл тэр асуудал хөндөгдөөл сөхөгдөөл эрэнгүүтэл нөгөө нэг асуултыг хариулт нь цаг үеийн болсон юм уу гэдэг гарч ирдэг юм шиг байгаа юм л да. Энэ бас цаагаараа ч гэсэн бас том дохроо ч юм уу бас нэг янз янзэл асуудал байдаг юм шиг л. Бусад ийм хөнгөтэй оршуулгууд бол ерөөхдөө тийм ч бас том хөнгөтэй байдаггүй. Тэгээд энэ дурсхлын нүсэр хим хэмжээ тэгээд дурсхлын дотоод зохион байгуулалт дагалтууц эд үлгийн зүйл гэдгээр одоо яг сайн бичүүдийн тэгээ язгууртт нь ч юм уу ноёлох тийм хүмүүсийн үлдээс оршуул нурхал байж олно. Тэгээ бид нэр тийм язгууртны сурхлагч үзэж байгаа. Энэ Монголын түүхэнд маш чухал. Ялангуяа сайн бичүүд болоо холбоотой. Ялангуяа Монголоос сайн бигийн одоо бош мохон төдөөлөн илүү байдаггүй. А ер нь бол ийм онцгой юмыг бол аймгийнхан нэлээ анхаарат. За тэгээ энэ жилийн санхүүжилтийг бол одоо аймгийн засаг даргын хамгийн газрын санхүүжилтээр явуулж байна. А мэдээж сум орн нутгийн энэ Монголын түүхэнд маш ховор байдаг. За тэгээ ерөнхийдөө энэ бол нөгөө Монголын яг түүхэн өөрчлөлтөөр хүннүү сайн байгаад бүхэл бүтэн үеийг төлөвлөж байгаа учраас энэ өөрөө түүхэн ач холбогдлоор маш онцгой аа бас маш чухал ач холбогдолтой. Гурван төрлийн энэ бунхандаа болшнууд байгаа. Бунхандаа болш нь 10 энд нийт 19 дурсгал бэлтээ. Эндээс 12 дурсгал нь юм бунханд болш. 6 дурсгалны чулуун дараалт болш. Тэгээ нэг дурсгал нь бол юм тахлын байгуулж маягийн чулуун байгуулж байгаа. Энэ бунхнууд нь дотор 3 хэлбэртэй. Одоо бид эдийн дотор нь зогсож байгаа энэ бунхан бол чулуугаар ерөнхийдөө өрлөг хийгээд одоо дээд хэсэг нь чулууг одоо шороо чулуу холсон тийм хэлбэртэй. Нөгөө бидний нөгөө малтан судалж байгаа бунхан бол тэр ихтэй чулуугаар овоолох хийсэн. Харин гуравт төрөл нь бол ямар ч чулуу авахгүй шороо овоолох гэсэн юм гурван төрлийн дурсгалах. Дуртай нэг нь бол ийм судалгаа хийдэггүй. Энэ судалгааг бол одоо мэрэгжлийн баг хамт олон соёлын яамны одоо зөвшөөрлөө мэрэгжил археологийн мэрэгжлийн зөвлөгч байдаг. Тэр мэрэгжлийн зөвлөлд бол доктор зэрэгтэй хүмүүс бол одоо хүсэлт мэдүүлэг өгөөд за тэгээ тэрнийхэн дагуу бол одоо судалгааг нь хийх үү хийхгүй гэдэг нь мэрэгжлийн зөвлөл шийддэг. А манай судалгааны одоо баг бол энэ зүүн ерөнхийдөө нэг дөрвөн том судалгаа хийхээр төлөвлөсөн байгаа. За энэхүү судалгаанд бол миний би 3 дахь жилдээ боيو анх эхсэн цагаас нь хойш тасралтгүй оролцсоор байна. За миний энэхүү судалгаанд оролцож байгаа ажил бол ерөнхийдөө сэргийн засварлт тухайн алдрын хадгалт хамгаалалтын ерөнхийдөө бүрэн хариуцч явж байгаа. За тухайн өнөөдөр бол яг энэхүү объект дээр бол малцгын талбай хажуудах явуулын лаборатори сэргийн засварлт буюу энэ хадгалт хамгаалалт тухайн алдрын маань анхан шатны хадгалт хамгаалалтын ажлууд энд явагдаж байна. За тухайн ширээн дээр бол гурван төрлийн шууны нэг төрөл мөрчлөөсөө гурван өөр насны ийм шоо дантамын байрлалаар өрсөн байгаа гарч байна. За энд ерөнхийдөө тухайн 9 дугаартай бунханаас олцсон за мал, хүн, амтны яснуудыг бол ерөнхийдөө анхан шатны цэвэрлэгээнүүд хийгдсэн байдлаар байна. За дараагийн ширээн дээр бол сувгаас олцсон хагархаа варнуудын эвлүүлэлт цэвэрлэгээ хийгдсэн байдал бол харагдаж байна. За ерөнхийдөө бид нар бол орон нутгийн хүмүүс тухайн энэ соёлыг түгээн дэлгэрүүлэх, танин мэдүүлэх зорилгоор бол энэ жил хагархаа варнуудыг ерөнхийдөө эвлүүлээд ямар хэлбэртэй, ямар хийцтэй вар байсан бэ гэдгийг бол тодорхойлон гаргаханд бол энэ жил бол эвлүүлгийн ажлууд бол нэлээдгүй хийгдсэн. Шинэ төрлийн судалгаа бол археологийн маталгын давхар хийгдэж байгаа нь бол энэ археоантемлог, палеоантемлог буюу энэ эртний шавь судлалын судалгааг бол бид нэр одоо өмнөх жилээс эхлүүлээд энэ жил бол үргэлжлүүлээд хийж байна. За энэхүү судалгаад хэрхэн яад хийх болсон юм бэ? Ачаа холбогдол шалтгааны юм бэ гэх юм бол бидний өмнөх одоо жил малцсан 7 дугаартаа бунхнаас 2 хүн бол зэрэгцэн оршиж байгаа.
За үүний нэг хүнээс нь бол шавьчны эд эрэхтний хэсгүүд болцсон. А мөн яг үүдэнд нь тавигдсан одоо амьтдын яснаас бүтэн бугын маань амны хөндөө болон тархины хөндөөс бол мөн энэ шавьчны эд эрэхтний хэсгүүд болцсон байгаа. Тэгээ өмнөх жилийн судалгааг бол бид нэржлийн хүмүүстэй хамтраад тухайн эд эрэхтээ одоо яг ямар одоо шавьчны хэсгүүд вэ гэдгийг бол тодорхойлохыг зориод одоо тодорхой хэмжээний одоо тодорхойлтууд хийсэн. А үүний нэг нь болохоор энэ некропорос буюу сэгч цох. За махчин цох буюу энэ карабус төрлийн цохнуудыг бид нар бол өмнөх жил судлаж ерөөдөө тодорхойлсон. За энэжлийн хувьд бол бид нар энэ төрлийн энэ бүс нутагт тухайн бидний тодорхойлсон шавж ерөнхийдөө байна уу гэсэн юм тандалт судалгаа төврүүдийг бид нар хийсэн. А ингэхдээ бол махаар одоо урих тавиад судалгаануудыг хийж үзэхэд бол ерөнхийдөө энэ төрлийн шавжнууд бол эндээс илэрч байгаа. А тэгвэл энэ археологийн малтлагт энэ шавж судлал яагаад чухал юм бэ? Ямар ач холбогдолтой юм бэ гэх юм бол тухайн хоёр нас урагчийн нэгнээс нь одоо шавжны эд эрэхтний хэсгүүд олцсон. Нөгөөгөөс нь олдоаг байгаа. А энэ маань болохоор тухайн ошуулгын бас зан үйлийн нэгэн онцлогийг бас одоо мэдэх биднэрт боломж олгосон. Энэ юу вэ гэхээр энэ шавжтай одоо талигачиг одоо нас орснаас нь хойш 8-12 хоногийн дотор оршуулсан байх магадлалтай юм а гэдэг ийм одоо үр дүн бидний судалгаанаас илрээд а тэгээд энэ хүү энэ нас урагчиг болохоор тухайн шавжгүй буюу тэр бунхны эзэнд тахил маягаар ерөнхийдөө тавьж исэн байна гэдэг ийм эцсийн дүгнэлт бидний судалгаагаар илэрж байгаа. А өнөөдрийн энэ малцсан бушны хувьд бол яг нөгөө нэг зарц боол гэдэгт мэдэх боломж байхгүй. Тэгтээ ерөнхийдөө нөгөө нэг тэр бушны байрлал өөрөө амар мэдээлөгчдөг. Бушны хаан баг. Хоомшт нь юм уу, үүдэнд нь юм уу, босгоны хажууд юм уу, хатавчнд юм уу те гэдгээрээ олдвол өөрөө угаасаа тухайн одоо тэр талигачийн эсвэл тухайн талигаастай холбоотой тэр бүх мэдээллүүдээ өөрөө өгчөдөх байршил өөрөө хамгийн чухал. А тэр утгаараа тэр хойдлын хоёр бунхан руу босгондоо толгойг нь тавиад хоёр бунхан руу харуулсан гэдэг бол ямар ч байсан тэр хоёр авсанд байсан авсанд хийх ёстой хоёр хүний бараа болгосод юм уу, ямар ч байсан тэр хүний хөв тавилан бол тэр хоёр хүний тэр доор үүдэнд нь хатавчанд нь тэр босхын төрлөө сууж явах хөв тавилантай хүмүүс байна гэдэг л одоо тийм мэдээлэл баг. Тэрнээс яг нөгөө нэг янз янзын зэрэг дэвийн асуудлыг үл ясан дээр юм юм мэдэрлэл үүсэх боломжгүй. А байршил гэдэг үүрэг бол том мэдээлэгч. Яг хоо ерөнхийдөө хуулиндаа бол энэ газрын хөрсөн дээр болон хөрсөн дор байгаа бүх түүхэн дурсгал бол энэ Монгол ус өмчөж явдаг. А тэгэхээр энэ өмчийн хараач өнөөдөр соёлын яам харагдаж байгаа. А соёлын яам бол өөрөөсөө бодгохон төвшөнд энэ үзий байгуулахад дэмжих юм уу? Дэмжүүлэн дүүгэн тавих юм. Магадгүй ийм чухламыг зөвхөн энэ тавих юм уу? Эсвэл магадгүй нөө Чингис хааныхаа үзийг цорын тавиад хуулбаруудын яг газар дээр нь үзий байгуулаад тавих. Энэ асуудлууд ерөнхийдөө нэлттэй. А мэдээж яг хоо миний бодлоор яг хоо эсвэл дарханд бас том үзэ барьж байгаа штэ. Магадгүй дарханыхаа үзэд бол яг үндсэн олдруудад тавиад яг хуулбаруудын экопигийн авчираад тавиад яг газар дээр нь яг ориг үзэ байгуулахад бол тэр үл ялгаагүй юм чин боломжтой л гэж үзэж байгаа. Мэдээж одоо бит хэдийн хувьд бол энийг бол одоо олонний хөл дарсан те. Гэхдээ аль жуулчтын том бүс болцсон одоо ер нь бол одоо хүн болгоо энийг ирээд үтцсэн эсвэл өрхийг хүсдэг. А тэгээ ирээд үзэхэд нь бол одоо энэ дээр л маш гоё менежменттэй, гоё одоо дизайнтай яг тэл хөдөө орон нутгад байдаг тийм гоё музей байгаасаа гэж миний хувьд бол одоо өөр үзэж байгаа. А тэгээ тэр ер нь бол яг хуу ирээдүйд тэр хүсэл маань бол биелэх болох гэж бодож байгаа. А магадгүй орон нутгийнхын энэ мөрөөдлийг нь биелүүлж магадгүй. А бүр болохгүй бид нар өөрсдөө ч гэсэн энийг төлөө яваад магадгүй бид нар энийг бол одоо гадны ч юм уу туршлагатай усуутай хамтраад бид одоо бодохдоо бол Япон солонгосчуудтай хамтруул илүү нэг музей байгуулах магадгүй нэг хоёр сурт дурсгалтай хамтарч ажиллаад аа тэгээд эцсийн үр дүн бол энэ дээр том тогтвор байгуулад иймэрхүү бас дотроо өөрөө ингээл төсөөллөөрөө зураал авч ил байна л да. Мэдээж энэ газар Монголын түүхэнд хамгийн чухал аа тэг өнөөдөр хүртэл энэ ирсэн хүмүүс хүртэл энэ Монголын түүхэнд байхгүй дэлхийн түүхэнд хүртэл чухал юм байна гэдгийг өнөхдөө
бас түүх мэддэг одоо орон нутгийн тийм хүмүүс бас хэлж байна л да. Тэгээ энэ газар бол угаасаа хайхамшигтай болно. Тэгээ энэний хамгийн гол онцлог бол энэ байгаль хөрснө гэдэг. Нэгд хөрснө байна. Хоёрт энэ бунхнууд яг хая хаяга дараад барилж байгаа. Одоо жишээлбэл яг бунхнууд бол ингээ наалтцсан гэсэн үг хэвгүй. Тэгэхээр энэ доор хөрс гайхамшигтай чулуугүй энэ шавралгын хөрс байгаа юм чинь энийг холбож түнээлдэж хооронд холбож үзье гэх юм бол энэ бол ихэнх гайхамшиг бол. Гэтэ энэ хийхэд л нэг юм амар их одоо бүр хэдэн зуун тэрбум мөн эс хэдэн 10 тэрбум мөхөөс илүү энийг бол би бол баг зардлаар гайхамшиг шиг хөрхөн юм хийчихд бол энэ өөрөө аянд өөрийгөө төвлөлтэйж гэл өөрөө хөгжүүл явах гэж боддог. Энэ бол бүх боломж нэг одоо ч зам нь энэ ардаа ярьсан байна. Урдуураа зам давигдах чинь сум нь энүүх хажууд 4 5 км яг энэ уулын цаанд ингээд чулуунаар 3 км сум байж гин тий. Тэгээ эн чинь бол одоо гайхамшигтай маань хөрс байна, бүх юм байна. Энэ бол одоо хамгийн богино хугацаанд магадгүй маш гайхамшигтай бүтээн байгуулалт. Маш гайхамшигтай Монголын махарал болсон юм газар болох боломжтой гэж судлаач өнөө л харж байгаа.